Сайн бацгаана уу, энэ 7 өдрийн үзмэгийн том эхэлж байна. Эрүүл мэндийн яамаас өдөр бүрийн 11 цагаас хэвлэлийн хурал хийж байгаа лээ. Одоогийн байдлаар Монгол улсад коронавирусын тохиолдол бүртгэгдээгүй байгаа бөгөөд Берлин, Москва, Улаанбаатар нислэгээр ирсэн хоёр иргэнээс коронавирусын шижигтэй тохиолдол илэрч тусгаарлагджээ. За өнөө өглөө бол энэ Берлин, Улаанбаатарын чиглэлийн онгоцоор 104 иргэнд зорчигчуул ирсэн. За эндээс бол 17 тохиолдлыг бид нар бол энэ ажиглалт хандлтанд бол авсан байгаа. 5 тохиолдол нь халдварт өвчин судлалын үндэсний төв, 12 тохиолдлыг бол баг баянгийн амралт руу явсан юм байгаа гэдгийг хэлье. За эмнэлгийн тусламж үйлчилгээ ер нь бол хэвээ явагдаж байгаа. Түргэн тусламжийн дуудлагаар бол бас ирж байгаа дуудлагын дотор 5 хүртэлх насны хүүхдийн дуудлага 106, төрхийн дуудлага 78. За үүнээс гадна бас осол гэмтэл, арх, согтууруулах ундаатай холбоотой дуудлага нэг 200 дуудлага бол байсан. За ийм учраас бид бас энэ иргэддээ энэ стресс, бухимдлыг хэрхэн арилгах уу, айдсаас яаж даван туулах уу гэсэн ийм бас зөвлөгөөнүүдийг бол улам өгчөөд ингэж ажиллаж байна. За Оросын холбооны улсаас бол 500 онцлогыг бол бид бас хүлээж авсан байгаа. За энэс гадна Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас энэ хамгаалах хэрэгслээ нийтдээ 560 кг-ийн ачаа бүхий энэ хамгаалах хэрэгслийг бол авсан. За сая Дэлхийн эрүүл мэндийн байгууллагынхаа зөвлөх маань хэллээ. Бид нар бол энэ сургагч багш нараа бэлдээд ингэж ажиллаж байна гэдгийг хэлсэн. Баярлалаа. 3 дугаар сарын 3-ны өглөөний 6 цагт хот хоорондын хөлөөрөө тавигдаж нийслэлд 30 орчим мянган тээврийн хэрэгсэл орон нутгаас орж иржээ. Тээврийн цагдаагийн алба энэ үйл ажиллагаанд бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаж Улаанбаатар руу орж гарсан машин бүрийг бүртгэн авсан байна. Ажилтнууд бас хүч нэмэгдүүлээд ирж байна. За энэ өнөөдөр орон нутгаас нийслэл рүү нэвтэрч байгаа энэ иргэдийн бие эрүүл мэнд хамгийн ихэнд одоо бие халууныг үзэх анагаахын сургуулийн резидент эмчнэр гэж хэлдэг. Энэ эмчнэр бас хүч нэмэгдүүлж бас ажиллаж байгаа. За мөн мэрэгжлийн хяналтын байгууллагын байцаагч нар за орон нутгаас нэвтэрч байгаа иргэдээс асуумж судалгаа авч ажиллана. Итали улсад коронавирусын алдар эрчимтэй тархаж байгаа илээ. Тэгвэл тос улсаас ирсэн манай улсын 3 иргэн Итали улсаас ирсэн гэдгийг нуун дарагдуулж ижээ. Тиймээс иргэнийхээ үргийг биелүүлж хариуцлагатай байхыг эрүүл мэндийн яамны зүгээс уриалж байна. Өчигдөр буюу 3 дугаар сарын 4-ний өдөр Москва Улаанбаатарын чиглэлийн нислэгээр ирсэн нэг гэр бүлийн 3 хүн эхнэр нөхөр хүүхэд гуруула Италиар зорчсноо мэдүүлэлгүй харьсан байжээ. 2 сарын 12-нд Улаанбаатараас бол гарч яваад тэгээд Женевээс Италийн Милан хотод байсан, тэндээсээ буцаад Женевт ирсэн, дахиад Франц руу явсан, эргээд Женевт ирсэн, ингээд Москвагаар дамжиж манад ирсэн байсан. За энэ хүн бол энэ мэдээлэл энэ 3 хүн гуруулаа нуусан учраас бид бол энийг гэр бүлийн хайж олж хаяг энтрийг олоод за буугаад бас шууд ажил дээрээ очисон мэдээлэлтэй байсан учраас энэ ажлын газрын болон холбогдох бусад байгууллагуудын камерыг бүгдийн шүүж холбогдох хүмүүсийн тандалт судалгааг бол хийсэн гэдгээ бас хэлье. 3 дугаар сарын 3-нд тусгаарласан 4 хүний шинжилгээний хариу халдвар илрээгүй гэж гарсан. Монгол улсын X ерөнхийлөгч хэлбэг дөржийн талаар ноцтой байж болзошгүй баримтуудыг засгийн газрын гишүүн оюун эрдэнэ нийтэд илгэлээ. Эрдэнэтийн 49% тогтоосон онцгой байдал үндсэндээ 2 өдрийн дараа дуусах гэж байгаа. Үүн дээр олон нийтийн анхаарлыг өөр зүгт сарниулах гэж байгаа ийм оролдлого удаа дараалан гарч ирж байгаа сүүлийн үед. Шалгалт ороод дууссан. Энэ дээр хуулийн хэлтийн байгууллагууд, сангийн яам холбогдох бүх байгууллага шалгалт ороод дуусж байгаа. Эрдэнэт дээр учир бүтээлэг олон асуудлууд гарч ирсэн. Энийг удахгүй яг онцгой төлөм нь дууссаны дараа бид илэрэнгүй энийг танилцуулна. Жишээ нь зэсийн баяжмлыг нийтдээ нэг 11-ээс 12 компани олгодог. За түүний эренбийг нь Монгол улсын ерөнхийлөгчөөр ажиллаж байсан хүн эренбэлдэг. Ийм асуудал энэ шалгалтын дүнд тогтоогдож байгаа. За тэгээд түүгээрээ яг үгээр Монголын талд зардал өсгөөд тэр зардал өссөн байдлаар өөрсдөө офшор компаниудаар дамжуулж авсан ийм нөхцөлөд тогтоогдож байгаа. Урьдчилсан байдлаар тогтоогдож байгаа. Энэ мөнгнүүд нь Монголд орж ирээд зарим нэг үл хөдлөх хөрөнгө болсон энэ асуудлууд ч гэсэн тогтоогдож байгаа. За тэр байтугай цахиагийн хэлбэг дөржийн ойр тойрны найзууд United Friends буюу нэгдмэл найзуудын холбоо гэдэг ийм компани байгуулсан байна. Тэр дотор манай хуулийн хяналтын байгууллагын удирдлагууд найзууд нь зарим нэг улс төрчид холбогдож
офшор бүсээс мөнгө угаасан ийм зүйл нотлогдож байгаа. Магадгүй энэ байдал нотлогдож байгаагаас болж захаагийн хэлбэг дөрж өнөөдөр эх орондоо ирж чадахгүй зүйл болчиход байгаа. Хаана нөгөө гутлаа таслаа зангаагаа зүгээд ирнэ гэж бүлтрээдсэн хүн. Одоо хурцрээд хуулийнхаа өмнө шалгуулах хэрэгтэй. Монгол улсын төрийн нууцыг тэгээд аваа явж байгаа Монгол улсын ерөнхийлөгч ерхий сайд хүмүүс гадны нутагт ингээ байгаад гэж болохгүй. Four Seasons гээд 5 одтой зочд буудалд амьдарч байгаа. Та бүхэн нэг өдрийн төлбөрийг мэднэ. Хаанаас тэр хүн ийм их хэмжээний мөнгөөр тансаглан зугаалаад байгаа юм бэ? Ямар удаан хугацаанд хуралд явдгийг 6 сар боллоо шүү дээ. Уг явдлын өмнөхөн экс ерөнхийлөгч маань нэгэн ярилцлагын нэвтрүүлэгт ороод байсан юм а. Тэрхүү ярилцлагын хөвчлөлтөд эвлүүлэг тархаад байна. Бол Обама ерөнхийлөгчтэй их орон ажилтдаг байсан. Одоо намайг юу яагаад Монголын ерөнхийлөгч миний одоо фаворит ерөнхийлөгч гээд ингээд бүр ингээд нуруунд аалгадаад юу яриад яагаад байгаа юу яриад байгаа зарим одоо орны улсууд энд очиод нэг тийм ядаргаатай юм ярьдаг байхад та шууд хайчаад хүрээд ирдэг байсан шүү дээ. яагаад хутлаашаа дандаа хутлаашаа Цэвэр агаарт хархан дархлааг сайжруулах хэмээх мэдээ гарснаас хойш иргэд агаарт хархан ихсээд байна. Хэсэг залуусын гулгаж буй хөгжилтэй бичлэг их хандлтыг авчээ. За харагдаж байна. Усгүй шааш өтөр. Мэн байх юм. Хөлөө хөөгийн дээр тавихаар яаж вэ? Явлаа шүү. Мөн хөл оройнд орсон хүмүүс үдсэндээ дараах хөгжилтэй тэмцээнийг хийсэн байна. За энэ 797 номертой ногоонцтой өгтөмөр сквадр аймгийн сквадр сумын хайрад Монгол улсын гадарх байж хорос сүрэнгийн хажуун тавхтаа өрөө. За тэрний цаагуурн дахиж явж байгаа Монгол улсын хөдөлмөрийн баатар хакуга давж явдаг эрдэнэ өсөөрөө. Цааж байгаа. Энэ наагур энэ ягаад таахгүй болоод оо завхан. Америкийн нэгдсэн улсын Техас мужийн Walmart сүлжээ дэлгүүрийн өргөчнөөс зарим авч толгочхоод буцаага тавьсан залууг баривчилж 30 хоног хорихоор болжээ. Хэдийгээр тус хэрэг өнгөрсөн оны 8 сард гарсан боловч коронавирусын үед бичлэгийн хүчтэй тархаж олонний дургуутслыг хүргээд байна. Come on, let's go. Hurry up. Энэ 7 хоногийн трендчлэгээр Молпедиагийн залуусын гинжингийн дунд ирэх пароди кавер орчээ. Дараа 7 хоногийн цаг агарын хувьд өдрийн дундч температур хасах 6 градус байх бөгөөд хурд тундаас орохгүй юм байна. Баярлаа. Яны ганаа явуулсан. Оо, баярлаа. Гоё. Өчтөө ирч чадаагүй. Амар гоё юм бэ. Би яг. Миний гоё цэцэг өгж явуулсан байна ганаа. Баярлаа. Удвал цэцэг үү? Чи эдрийг тайлбарлах гэдэг энэ цуц юм уу? Үгүй амар креатив харагдах гэсэн байхгүй. Угаасаа л хийгээл байгаа л та. Энэ одоо юу юм? Энэ лооны алмаас дийлэл лайф дээр орох комик зураг маань энэ хөө зураг байна. Аказуки.